Зааг шүү дээ өдрийн мэнд төргий. За тодорхой нэг асуух асуулт алгатай. Би зүгээр яг ерөнхийдөө орж иж байгаа хуулийн төсвийн тухай хууль дээр оруулж байгаа нэмэлт өөрчлөлт дээр тодорхой зүгээр саналаа хэлгийж татдаг. Энд нэг анхаарах ёстой нэг хоёр асуудал байгаа болов уу гэж бодож байна. Нэгдүгээрт нөгөө аймаг орон нутаг энэ аймаг нийслэл сум дүүргийн төсөв хилцсэн батлах хугацаатай холбоотой асуудал байгаа. Тэгээ яг энэ чи одоо томьёолоор орж ирснээрээ бол дараагийн төсвийн жил эхлэхээс өмнө буюу 12 сарын 31 гэж оруулж өгöd байгаа. Тэгэхээр би энэ хугацаан дээр бол бид нар бас нэгтэлтэй яг ингэж хатуу хугацаа тавих шаардлага байна уугүй юу? Энэ дээр бол наривчл зүгээр оруулж өгсөх зөвлөлт нь бол одоо улсын их хурал улсын төсвийг хилцсэн батлснаас хойш гэдэг юм уу хилцсэн батлаад хүчин төгөлдөр болсноос хойш гээд тэгээ тэрнээс хойш магадгүй нэг одоо юу гэдэг 10 хоног гэдэг юм уу 5 хоног гэдэг юм уу 7 хоног гэдэг юм уу тийм хугацаа бол тавьж өгөх нь зөв баг. Тэгээ магадгүй сумыгч гэсэн сум дүүргийг бол бас магадгүй одоо юу гэдэг аймаг нийслэл хилцсэн батлаад одоо тухайн тэр төсөв хүчин төгөлдөр болсноос хойш 7 хоногийн дараа гэдэг юм уу нэг тиймэрхүү хугацаа тавьж өгвөл зөв болов уу гэсэн бас юу байна. Тэгэхээр яг зүгээр амьдрал өөрөө баян учраас бид нар бас тусгаалсан заалт зохицуулт байхгүй зүйлүүдийг тодорхой болгож байгаа. Тэгээ энийг бол дараа дараадаа ч гэсэн зөвхөн энэ жил биш. Дараа дараагийн жилүүдэд хэрэгжүүлэх юм зохицуултууд бас зүв байдлаар тавиад явбал зүгээр юм уу гэсэн ийм бол нэгдүгээр тул саналтай байгаа. Тэгэхээр хууль хүчин төгөлдөр болсноос хойш гэж нэг хоног тавих нь зүв байхаа гэсэн энийг бол манай бас тамгын газрынхан маань байнгын орооны эфрентүүд манаас энийг бас нэг анхаарч үзээрэй гэсэн нэг ийм нэгдүгээр саналтай байгаа. За хоёрдугаар нь яг энэ 32-1-1 дээр хүчингүй болгосон бол гэж байгаа. Хууль тухайн төсвийн тухай хуулийг хууль заасан үндслээр хүчингүй болгосон бол гэж заадаг тийм. Тэгэхээр хүчингүй болгосон гэдэг ганцхан зохицуултыг бас энэ нэрвч зааж өгөх нь үгүй юм бол бусад одоо юу гэдэг нь буцаасан ч гэдэг юм өөр бас нэг үе таалга бас сонгорхоо өлчих үү дээ. Дараа нь дахиад нэг бас дараа дараагийн одоо юу гэдэг асуудлууд үүслэхэд дахиад нэг энэ хуулийн дээр хөндөөд байх энэ заалтаа яриад байх шаардлагагүйгээр л нийгэм рүү үг нь бол зохицуултыг хийх нь зөв болов уу гэсэн нэг ийм саналтай байна. Тэгэхээр энийг бас нэг хилцүүлэг явцад анхаарч үзээрэй л гэсэн санал хэлж байгаа. За тэр эхнийх тэр нь жахлан сайд нэг жоон тодорхойлох гэж. Одоо ингээд засаг захиргааны нутаг дэвсгэрийн тухай хуулиар бол иргэдийн хурал төсөө хугацаанд батлаагүй бол тарна гэсэн заалттай учраас ондоо багтна гэдэг тэр 32-ийн 5 дахь хэлээд байх шиг байна. Тэр энэ та нар багтна гэж тооцсон үндслээр нэг тайлбарлачих. Тий, за энэ жилийн хувьд 11 сарын 8-нд батлагдсан. За эрхлөгчийн одоо хоригийн хугацаанд хориг тавигдсан. За хэлцээд за төлөвлөх шатандаа засгийн газар одоо төлөвлөх зүйтэй юм аа гэдээ ингээд хуулийг буцаасан. За хүчингүй болоод ингээд буцаасан. Процедур явасан. Яг тэмүүл ингээд шүүний асууж байгаа, санал зовж байгаа зүйл одоо бид бас нэлийн олон талаас нь бодсон юм аа. Тал талаас нь л ярьсан. Өглөөд уцаа заач гэж бас бодож ирсэн. Одоо юу гэдэг 12 одоо энэ жилийн ядаж календарыг харахад 12 сарын 13-ны дотор батлаад улсын төсөө батлаад тэгээ дараа 7 хоногт нь 20 25 гээд хоёр хугацаа заах уу гэд. За тэгээ заачхаар бас хугацаанда таарахгүй байвал яах вэ? За бас ингээд хэрэв үнэхээр төсөө одоо ятайхан баталчих юм бол дараагийн орон нутгийн төсөв ч одоо үндсэндээ бэлтгэсэн байгаа юм чинь 1-2 хоногийн дотор батлаад явчихч бас юм боломжууд байгаа. Тэгэхээр задгаа ингээд юу задгаа чуухтай ингээд бүгд ер нь бол хүссэн үсээгүй дараалал бол улсын төсөв батлагдсанаас хойш л нөгөө аймаг сумыг чи явна штэ. Тэгэхээр яг тэнд дарааллыг тавих биш тэр нь ойлгомжтой юм чинь хамаагүй хугацаа тавьчихар хугацаандаа бас шахагдаж амжихгүй бол бас яг хөө гэдэг эрсдэл байгаа учраас тэр үед нь дахиад хуулаа өөрчлөөд хэдүүлээ хугацаагаа өөрчлөх бас иймэрхүү асуудал болцшгүй учраас ингээд ондоо багтаагаад гэдэг ерөнхий цагдлбараар явуучих нь л одоо ондоо багтаагаад гэдэг чинь энэ одоо хугацаа болчиход байгаа байхгүй. Тэгэхээр ондоо багтахгүй болчоор нөгөө засаг захиргааны нутаг дэвсгэрийн тухай хуулийн 36-аар иргэдийн хурал чинь тарах нөхцөл үүсчих гээд л дээ. Энэ цагдлбараар ч тийм байдал үүснэ, хуучнаараа ч тийм байдал үүснэ. Тэгэхээр хэдүүлээ ондоо багтаагаад ингээд аль чат чатных нь явуулчаа л гэж байна. Хагцгүй бид тэмүүлэн гүшүүний асуултанд бол ингэж л хэлэх гээд байгаа байхгүй. Дарааллын хувьд бол өссөн үсээгөө улсын төсөв ихэлж батлагдчихж
нийслэл аймаг, дараа нь сум дүүргийн хилцэж таарна. Дээд чатныхан төсөв батлагдах уу, доод чатныхан төсөв хилцэх боломжгүй учраас. Нэгдүгээртээ, хоёрдугаарт хугацаа тавьчихвал хугацаандаа шахагдаад багтахгүй, одоо эхний дээдлийн шатнуудынх нь хугацаандаа багтахгүй болчвол бас дахиад нэгэ өөрчлөлт нэг юм л болчих вий гэж бодоод байхгүй. Тэгж бодсон юм. Ингээд тал талаас нь л харсан юм. Тэгэд энэ нь одоо байж болох хуулийн муудал гэсэн юм.